За, энэ гэрэл харагдаж байна уу? За, шөнийн мэнд. За, Зориг агсныг өшөөг хулгайлаа явчихжээ. За, сая цагдаад дуудлага өгчөөд Зориг агсныг өшөөрөө явж байна. Сүхбаатар дүүргийн 1-р хэлц дуудлага өглөө. Хулгайс нар хулгайлаа явчих. Газар дээрээс нь очиод та бүхэнд харуулъя. За, энэ Монгол улсад ардчил эрх чөлөөг авчирсан цөөхөн хэдэн хүмүүс манлайлж оролцож исэн, Монголын ард түмэн дэмжиж оролцож исэн энэ удирдагчдынхэнд нь нэг түүчээ болсон нэг түүхэн хүнд ганц хөшөөнийх нь нэг юу үлдэх боломж алгаа. Нэг алга дарам нэг нэг алга дарамж гэжтэй нэг нэг гутлын уул нэг улны газар алгаа үлдээх сэтгэл алгаа дарганараа. За, би ингээд энэ шинэ харуулж байна. Одоо шөнө болцсон учраас 1 2 дугаарыг нь хамаагүй ингээд. За, ингээд та бүхэнд харуулъя. Нэг хэдхэн минут live хийгээд тий. Тэ. Одоо ингээд автобусын суугаад явж байгаа хүүхдүүд энэ юу хүний хөшөө ингээд хүүхдүүд аав ээжээсээ асуухад, за, ардчилсан хувьсгалыг та нарт энэ эрх хэрэгчлөөг Монголд 90 онд авчирсан энэ Санжаа сүрэнгийн Зориг гэж хүн байсан юм аа гэд аав ээж нь хүүхдүүдэд түүхэн хичээл заана шүү дээ, мөн үү? Тэгээ түүхэн үнийг хөшөө Монгол улсын нэг төв цэг дээр нэг гисгэн жоохон алга дарам газар дээр нэг улны газар дээр байж иж болохгүй юу? Хүн болгон ирээ шоуда шаагаад байдаг аа. За, би ийшээ ороод ингээд тавьчих машина. За, байж урд нь тавьд юм уу? За, урд нь тавьчих. Энд айгуул зам дээр тавьчлаа гэх бах. Одоо ингээл энүүгээр жишээ нь автобус явж байгаа үед энд ингээд харагддаг байсан. Энэ төв шуудан. За, цагдаа байна. Байна. Аа, за. Энэ Зориг агсныг өшөөг хулгайлаа явчихжээ. Тэгээд би энэ дээр нь ирж байна. Тэгээ өнөө шинэ энэ айгуул өшөөгийн дахиад ухаа энэ суурийн ухаа явчих магадгүй хулгайчуд. Би өөрөө ирсэн байна. Би одоо яг ирж байна. Урдалт машина тавиад ирлээ. 1 минут. За, бид нар яваад орчих. За. Байна. Оо, байна. Аав нуудахгүй ч л миний хүү амарч. Удахгүй за. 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 За, мэдчихэв мэдчихэв за. За. За, одоо энд ингээд байж исэн багхгүй юу? Энд. Тэгээ боддоо. Энэ хүний гişгшэн дээр хүн болго ир цэцэг өргөдөг. Шоуддаг. За, ингээд энд байсан хөшөөг ингээд хулгайлаа явцсан хараа. Одоо суур нь үлдсэн. Харж байна уу? Суур нь. Одоо суурийн өрөөс нь ухна энэ хулгайч. Харж байна уу? За, ингээ би харуулъя хараа. Ингээд суур нь үлдсэн заа яа. За, энэ байшинг бол Монголын үндэсний ардчилсан үндэсний дэвшилт холбоонд олгож ирсэн байр. Бодвол энэ байрыг л манай нам хэдэн хулгайч нар зарж идсэн юм шиг байна. Тэ. За, би энд нэг машина байрлуулчаа тэгээд орно доо. Аа. За, дээрээс эндээс нэг хулгайчуд бас төмөр унчих бай. За, унсан ч дүүрчээ. За, би ганцаар явж байна. Цагдаа нар ирж гин гэсэн. За би тэгээд энэний талаар та бүхэнд яриулъя. Ярий заа юу. Унтаач. За энэ дээрээс төмөр унчих байлаа. Бас чад болчих магадгүй. Муу санаатай явахгүй да. Энэ дээрээс төмөр унж магадгүй шүү. Энэ нэг хулгайчуд барьж байгаа. Бас энэ газар дээр ингээд одоо өмнөх даацаа дийлэхгүй зогсоолгүйгээр ийм 60 70 давхар байшин барьж байгаа. Би гол нь дээрээс төмөр унж магадгүй гэдэг муу санаадаа харуулаа явж байна. За энд одоо цагдаа ирж байна. За би нэг өмөрчөөс юм аа. Та нар одоо сонгуул болгоноор энэ хүний нэрээр битгий шоу даа гэд та бүхэн санаж байгаа бах. Тэр үед манай нам хоёр хагарцсан байсан. Би нэг ч удаа ирж дэрэгдэн зураг авахулж шоудаж пост оруулж үзээгүй. Гэхдээ би юмгүй Монголын ард түмэн дэмждэг. За ингээ өшөөг нь хулгайг явцсан. За. За одоо энийг цагдаа дуудлага өгч харуулахгүй бол өнөө шин суурийн нух нь хулгайчуд. Энэ араа ингээ өшөөг нь шаага явцсан. Харж байна уу? За. Ингээ ийм пост зураг фэйсбүүкээр яваад байхаар нь өөрийн биеэр ирж үзлээ. Энэ араа. Та бүхэнд харуулъя. Ингээ эзгүй болгоцсон гээд фэйсбүүк дээр яваад байна. За Монголын ардчлалд энэ хүн үнэтэй хувь нэмэр оруулсан. Тэгээд ардчилсан Монгол оронд энэ хүнд нэг алга дарам газар үлдээгээд гөшөөгийн үе үед нэг Монгол улсад нэг түүхэнд мөнгөж болохгүй байна уу? А? За ийм учиртай юм. 90 онд ардчил зах зээлд шилжихэд энэ байшинг байна шүү дээ. Монголын үндэсний дэвшлийн холбоонд өгсөн энэ байшинг. Одоо энэ байшинг. За энэ бол ардчил намын өмч гэсэн үг. Тэгээ сүүлд нь Монголын үндэсний дэвшлийн нам болсон юм. За 2000 онд ардчлалын төлөөх 5 намууд нэгтгэхэд энэ байшин ардчил намын өмч болж очих ёстой. Тамга тэмдэг нь бас өмч болох ёстой байхгүй юу? Мөн үү? За тэгээд хоёрт нь хүзүүвч. Тэр социал демократ нам гээд хүзүүвчийг өгсөн. Хүзүүвчийг манай намын дарга нар зараад идсэн. За гурав дахь нь болохоор зэрэг Монголын ардсан холбооны байрыг өгсөн. Тэрийг Женко Эрдэнэ хулгайчаас худалдаж аваад хувийн болгоцсон. Эрдэнэ зараад идсэн. А энэ байр бол байна шүү дээ. Тэр үндэсний дэвш толбооны гэрчлэгэн дээр байдаг 4 5 хүний өмч биш. Энэ олон нийтийн өмч байхгүй юу? А тэгэнгүүт тэгээд энэ байрны нөхдүүд энэ байраа зарсан юм шиг байгаа. Энэ түүхэн барилга өнөөдөр Европт 100 жилийн түүхтэй, 200 жилийн түүхтэй ийм түүхэн барилгууд аялал жуулчлалын гудамд нь хотын төвд нь байж идэг. Тэрнээс жуулчлалд одоо иймэрхүү байшин бол сонин биш. А энэ байшинг үзэх гэж ирэх нь сонин байдаг байхгүй юу? Ер нь. За тэгээд Женко та энэ зориг агсны өшөөг моохын үүдэнд байрлуулах гэдэг бол шинээр хийгээд байрлуулчих. Женко бро ойлгож байна уу? Тухайн үеийн засгийн газрын хөрөнгөөр гаргаж ард түмний сэтгэл гаргаж барьсан хөшөөг ард түмэнд нэмчээ үлдээ. Маргааш каран авч очиж мөн гулгайчуудаас авчирч хөшөөг нь байрлуулна. Хөшөөг нь хулгайг явчих. Болохгүй үстэй тий. За би цагдаа дуудлага өгсөн ирж гэнэ үгүй юу? Өнөөс нь айгууд энэ газрыг ухаж явна энэ хулгайчууд. Тийм ээ. Тэгэхээр цагдаагийн хамгаалт нь газрыг авахуулъя. Маргааш моохын тэр Женкогийн үүднээс очиод гөшөөг нь бусааж авчир тавья дөгөө. А моохын үүдэнд Женко зоригийн хөшөөг тавих гэдэг бол шинээр хийлгээ тавиад зөв үү? Шинээр иргэд тавьсан. Шинээр хийлгээ тавь. Байсан бишээс яагаад айгаад байгаа юм уу? Тий. Төсөө олцсон. Одоо энэ хүн ирж чинь дэмжиж чинь. За ахын дүүсээ энэ хөшөөг манч оны. Би цагдаа дуудлага өгцөө. Сурган сонсох нь энийг зарсан юм шиг байгаа. Энэ өмнө энэ байшин барилгаараа түүхэн барилгаараа байх хэрэгтэй үстэй. Биш түүхэн барилгаа юм биш. Энийг сураг сонсох нь голомтын баясгалан гэж хулгайж авсан юм шиг байна. Баясаа чи яасан хандгүй шунлын бузар бай. Голомт банкнаас ард түмээ энэ шунлын бузраас мөнгө тат би ч гэсэн голомтын дансаа аалгана муулгачаас. Чи энэ зориг зоригийн хөшөөгөөр оролдвол бид нар чамаар оролдоно. Би голомтын баясгалан хулгайчтай тэмцчихээж өнөөдөр яаж ирсэн? Хүүхдийн паркийг хүүхдүүдэд нь авч өгч ирсэн. Одоо чиний савраас зоригийн хөшөөний газраас салгана муу хулгайч минь. За ахын дүүсээ ийм байна. Одоо манайх намынхан ирээл энэ дэр шоудаал цэцэг өргөд байдаг үстэй. Өнөөдөр хамгаалах ёстой шүү дээ. Та учрыг мэдчихэв. Энэ яагаад аваа явчихсан бол? Ер нь Газрын зарцсан гин. Энэ газрыг зарцсан гинэ хулгайчууд. Тэгээ энэ дээр байшин барих энийг нураах юм гин. Хуцаад байгаа чи а? Төрүүчийнх нь энэ 60 70 давхар байшин гин. А? Энэ өөрчийн шин хулгайг явчих. Тэгээ өнөөдөр фэйсбүүкээр яваад байна. А? Айчаад алдсан энэ хулгайч. Тэ? Тийм шүү дээ. Үнэн биш. Байна уу? Одоо өсөөр үлдээд ингээд Аа байна. За ирж гин үү? Ирж байгаа болов. Би ирдсэн байна. Яг хөшөөн дээр нь байна. Суурин дээр нь. Тэ. ада дарам газрыг За бид нар одоо очино. өгөө байна. Юу бэ? Тэс манай ардчилсан намынхаа та нар сонгуул болгоны өмнө төрсөн өдрөөр нь байнга ирж зураг авахул шоуддаг. Нэг хөлгөний цэцэг тавьж. Одоо ирээд энэ хөшөөг хамгаал. Женкогийн өвдөнд хөшөө тамир угал Женко өөрөө хулгай хийсэн өрөнгөөр дахиад хувилж тавь. Ойлгосноо? Уу? Ой ардчилсан нам эдэн дураггүй та. Би зоригийн хөшөөн дээр ир шоуж үзээгүй. Харин хулгайс нар шоуж жахад хэвлэлийн урд хийж яхад нь болооч гэж хэлээд ад болоод энэ хулгайс нартаа зодолтой явж исэн. За цагдаа дуудсан байна. Тэ? Ардчил намыг 5 нам нээлж байгуулсан юм. Тухайн үеийн ардчлалын ардчил хөдөлгөөн нь бий болж исэн юм. Монголын үндэсний дэвшлийн хөдөлгөөн. Тэрэн сүүлд нь Монголын үндэсний дэвшлийн нам болсон юм. Монголын ардчилсан холбоо. Тэрэн сүүлдээ нам болсон юм. Монголын социал демократ холбоо. Тэрэн сүүлдээ нам болсон юм. Энэ гурван холбоонд нэг нэг байр өгсөн юм. Нэг нь үндэсний дэвшлийн холбоонд энэ цэнхэр байрыг хүзүүвчийг, соёлын төвийн хүзүүвчийг социал демократ холбоонд ардчилсан холбооны байрыг одоо Женко Эрдэнэгээс худалдаад авчихсан. Энэ ч гэсэн гэмт хэрэг олон нийтийн өмч шүү дээ. Эрдэнэ зараад идсэн одоо 10 гээд өгөх чээд. Тэ. Эрдэнэ хулгайчаа. Чи моохыг зарж идсэн чамаас моохыг хулгай мөнгөөр авсан нөхөр Женко энэ хөшөөг шаагаа авчиж. За баярлалаа. Ингээд миний ийм ингээд байгаа чинь. Гой фэсээр явахаар нь тэгэл сая нөгөө нисгээс хүнд босч ирэл замаар нь дайраг гарыг тойрсон чи хөшөө нь алга. Арчаагүй л гашууд байгаа хэвээр. За цагдаа ирж байна. Одоо өнөө шинэ айгүй л эднэр энийг ухаж явна. Мөн үү? Ухаа явчин тэгэл манайхан ингээд мангаагаад тэгэл нөгөө нэг юмыг дороо мартчихдаг ард түмэн тийм ээ? Цагаалхан загасны ой санамжтай. Маргааш кара авч очиод цагдаа дуудлага өгөөд а Женкогийн худалдаж авсан, Эрдэнэг нь зарсан, Моохын тэр байрны гаднаас авчирч ард түмний нүдэн дээр ил тавьж мөнхлөн заяо. Өө тийм биз дээ. Цагдаа ирж байгаа. Цагдаа ирдэл байж. Сая би Сүхбаатар дүүрт хэрэгээр дуудлага өгчөөд ирж байгаа байхгүй юу? А тэр ирж явах шиг байна. Тэр ирж байна. Цагдаа ирж байна. Цагдаа дуудлага өгсөн. Энэ хулгайлаа явцсан хулгайчууд заяо. Ард түмнээс санал асуулга болж байна. Ар гэрээс нь асуулж болно шүү дээ. А? Юу гуцаад байгаа юм? Ар гэр нь жараа энэ зоригийн хөшөөг ингээд аваа яв гэж хэлэхгүй байлгүй дээ. А? Тэ? Моохын анхны газрыг Эрдэнэ зарж идээд хувийн компани орон сууц барьж ирсэн. Сүүлд нь Женкогоос худалдаж авсан. Женко Моохын гашаа байшинг 600 мянган доллараар Женко Эрдэнэ хулгайчаас худалдаж авч ирсэн гэж байгаа шүү. Сайн байна уу? Ахын доо. Цагдаа юу? Хэй, дуудлага. А сайн байна уу? А би дуудлага өгсөн. Урчин шөнө энийг хулгаалаа явчих чинь манай зориг агсны хөшөө та нар мэднэ те? Тэ? Энийг хэн дуртай нь ингэж хулгайж явж болох юм ахын доо. Өнөө шөнө энийг ухна. Та нар энийг нэг ухуулахгүй шиг цагдаагийн хамгаалтанд олоо байж. Тэгээ маргааш цагдаа нар догуулччоод тэр Жонкогийн гашаанаас би өөрөө караны хөлсөд ачиж авчирч бусааж тавья. Нөгөө. За та дуудлага хүлээд ав. Хулгай хийсэн хулгай чинь хэн байна? Хэн зарсан? Олно. За авилгалтай дэмжих газар энийг шалгаарай. Энэ олон нийтийн өмч болохоос хэн нэгэн хулгайс нэр өмч биш шүү. Хулгайчуудыг дуудлага яасан та? За зурган дараа явуулчих. За тэг. Сүхбаатар дүүргийн нэгдүгээр үрслээс ирж байгаа тийм ээ. За би та нарт одоо эхэлж ихч дуудлаганд өртөж байлаа, ихч дуудлага өгч байлаа тийм ээ. Тэ. Зоригийг өшөөг хулгайлаа явчихжээ. Хулгайчууд. Тэ. Сураг сонсох нь Женко зарцсан гэж байна. За өнөө шинэ энэ чулууж гисэн байна шүү дээ. Ахын дүүнрээ. Энэ нэг чулууж гисэн олон нийтийн өмч мөн үү? Энэ чулууг ч гэсэн хөдлөж болохгүй. Ингээд бүхлээр нэг хамгаалтанд аваад өгөөч л гэж байгаа юм. Маргааш хулгай хийсэн көчөөг нь а? Тэгээ маргааш хулгай хийсэн көчөөг нь би бид нар кара хөслөөд хулгай хийсэн газараас навсарж энд байршуулъя. Болж гин үү? Тэ. За окей. За дуудлага өгсөн тийм ээ. За ийм байна шүү. А? Яасан гэнэ? Минийх үү? V юу? 803. Тэгээд энэ. За энэ. За би цагдаа дуудлага өгсөн. Миний эргэс тэрийн дугаар энэ тэрийг хараад авчихсан баталгаатай. За шоучтай хой. Энэ үний дэргэд зураг авахулж цэцэг өргөдөг шоучтай энэ көшөөг нь хамгаал. 20 цагта дуудлага өглөө. Маргааш очиж кара авсарж өгч кара өсөж авсарч бусааж авсар 50 муулгаачуудыг. Энэ газрын зардсан байвал барилга барих шөвшөөрөл олгоцсон байвал нийслэл гомдол гарч байгаа тэрийн цуцлуулна. Монголын ард түмнийг байгаагүй цагт Монгол улс мөхөөгүй цагт энэ дээр нэг ширхэг байшин битгий чулуу бариулахгүй заа юу. За ийм байна ахын дүүнэр баярлалаа. За ингээд лайв өндөрчээ.